Би надад утсаа өгч туу. Ха, жоохон зайтай явахгүй бол анзаарчих үү те. Location ажиллаж байна. Ажиллаж байна, би харж байна. Жоо хэн гэдэг? Уярал. Цун би чи үзэж болох уу? Энэ цүнхэн дотор чи юу утас байгаа? Хоёр утастай хүн хараагүй юу? Ажлын утас тусдаа авахгүй бол болдоггүй юм аа. Ажил амьдрал хоёроо ялгаж салгах хэрэгтэй эзэд минь. Хөөе. Энэ location цаахаа больчих юм. Аа? Юу? Баригдчааг байгаа. Би цацаад хэлчихнэ. Чи өнөөдрөөс эхлээд надаас өөр дуудлаганд явж болохгүй. Ойлгосон уу? Тушаал. Санал гэдээ ойлгоч. Жинхэнэ ажлын санал. Чамд тохирсон ажил надад байгаа шүү. Энийг зүүч. Тоглоом юм уу? Ингээд хаажиж байгаа билээ? Өөрөө очиод мэднэ. Мөн зүүчгээ.